гэний зөндөө их сонсоо. Аван ч гэсэн хоёр өхнө. Зөндөө их сонсоо. Бас зөндөө их бэлгтэй ирсэн. Аа хоёр өхнө тэгээд татгуу суучихсан юм зүгтэй. Сайн сайн. Бүр ямар сайн суучихсан гэж жаргал хөл орсон. Нэр юм уу? Тий. Хараа. Жаргалаа. За өхнөш яваа. За яваа. Яваа яваа. Па ави жаргал хүнд орчжээ. Дэлгэ чи харда. Миний жаргал чи хүнд орцсон байж шээ. Мо мондөг юм аа. Аа тут тэгээ орчихгүй та. Дараа нь юмслий. Орч цай уу. Түгэлээ би шо шо халла. Да, да, да.